Эмнэлгийн нийт зөвлөгчтэй олон улсын сувилагчдын баярын өдрийн мэндийг дэвшүүлж эрүүл энх сайн сайхныг хүсэн өрөөе. Сөлөн гараараа тэнхрээ сүлсэн цүйтэй. Шиномед эмнэлэг нь 2001 оны 7 дугаар сард Төвлийн шин зууны эмнэлэг нэртэйгээр дотрын чиглэлээр хэвтүүлэн эмчлүүлэгчдэд зориулж 10 ортоогоор байгуулагдаж байжээ. Мөн Монгол улсын анхны хувийн эмнэлгүүдийн нэг гэж хэлж болох юм а. Тус эмнэлэг нь байгуулагдсан цагаас бөөрийн эмнэлэг гэж салбартаа олонд танигдан 2007 оноос 90 эмнэлэг нэртэйгээр 20 ортой, 2012 оноос 60 ортоогоор үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж иржээ. Орооч гараач дурсгалтай эвлэг замчин. 2019 оноос Шиномед эмнэлэг нэртэй болон Энэтхэг Япон улстай хамтран үйл ажиллагаагаа өргөжүүлэн ажиллаж байна. Манай хамт олон 2006 онд эрүүл мэндийн яамнаас магадлан итгэмжлэгдсэн эмнэлэг болж 2010, 2012, 2015, 2018 онуудад магадлан итгэмжлэлийн эрхээ сунгуулан үйлчлүүлэгчдэд сэтгэл дэвсэн ажиллаж байна. Аачлал инэрли сүнгалай өрөвчхөн цаа. За сайн байцгаана уу Шиномедийн сувилагч сайхан бүсгүүчүүд минь ээ. Сувилагчдын баярын өдрийн тохиолдолд та нартай мэндчилгээ дэвшүүлж байна. За ингээд та бүхэндээ зориулж дөрвөн мөртөлтсөн юм аа, тэрийг уншиж сонирхолъё. Ариун сайхан үүсдэн гэвэл ачид сувилагч та нар билээ. Ариун үүст эмчнэрийнхаа алтан гаран та нар билээ. Сувилагч гэдэг тэнгэрлэг нэрийг сурсан мэдснээрээ өргөн явдаг, өвчтөндөө ээлтэй зөөлөн гартай, эмчтэй түшигтэй сайхан сэтгэлтэй сувилагч та нарынхаа баярын өдөр бэлэг бэлгийн дээд баглаа цэцгээр мэндчлэе, үг үгийн дээд баярлалаа гэдэг үгийг өргөе. Сайхан хамт олныг бүрдүүлж, сэтгэл югаан зориулж Шином эмнэлгээ алдаршуулъя, шинэ эмнэлэгтээ удаан жил ажиллаарай. Та бүхэндээ баярын мэнд хүргье. Сувилагч та нартай хамгийн сайхан аз жаргалыг хүсээд сувилагчдын баярын өдрөөрөө жаргалтай сайхан байгаарай гэж хүсэн өрөөе. Сарсан энчин хайрын цацрах цайлгаа нандин хүслийн шичир долгоо өрөвчхөн цагаан сэтгэлтэй сувилагч чамда баярлалаа. Орооч гараач дурсгалтай эвлэг замчин баясгалаа би. Орооч гараач дурсгалтай эвлэг замчин баясгалаа би. За өнөөдөр олон улсын сувилагчийн өдөр Шиномед эмнэлгийнхаа нийт сувилагч тусгай мэргэжилтнүүдтэй ажлын өндөр амжилт, амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Тэгэхээр манай Шиномед эмнэлэг маань 2001 оноос Төвлөн нэртэйгээр 3 сувилагчтайгаар анх үйл ажиллагаагаа эхэлж байсан бол өнөөдөр Шиномед эмнэлэг 12 сувилагчтай болтлоо үйл ажиллагаа маань өргөжин тэлж эмнэлгийн тусламж үйлчилгээ ард түмэндээ хүрэж байна. Энэ их одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ болон сувилахын тусламж үйлчилгээний маань хамаг гол ачааллыг үүрч, ачааллыг дааж энэ одоо үйлс буянтай үйлсийг гүйцэтгэж байдаг сувилагч тусгай мэргэжилтнүүд та бүхэндээ дахин дахин ажлын амжилт, амьдралд нь аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөө сайхан баярцгаарай. 2001 онд үндсэн сувилагчгүйгээр 10 ортой нэг грэт сувилагчтай үйл ажиллагаагаа эхлүүлж байлаа. Манай анхны сувилагч нар Дэлгэрмаа, Инхмаа, Алтан цэцэг, Ширчмаа тусгай мэргэжилтнүүдээс Хуарт, Лабрал, Оюун сүрэн гээд ахмад уюуд маань манай эмнэлгийн түүхийг бүтээлцэж ирсэнд гүнээ талархаж явдгаа илэрхийлэх зүйтэй байна. Диализийн тасаг 2007 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд сувилагч Бямсүрэн Сатигул гэрэл манаар ажиллаж уг тасаг маань бөөр орлуулах эмчилгээг амжилттай явуулж эрсдэлгүй алдаа зөрчилгүй үйлчилгээг ард иргэдтэй үзүүлж байна. Дурангийн кабинет нь 2018 оноос жигд үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн бөгөөд дурангийн мэргэжсэн сувилагчаар Түмэн үлзий ажиллаж байна. Яаралтай тусламжийн тасагт яаралтай тусламжаар мэргэжсэн номын сувилагч мөн ажиллаж байгаа. Манай эмнэлэг нь одоо үндсэн сувилагч 15, эмнэлгийн тусгай мэргэжилтэн 4, гэрээт сувилагч 2 тус тус ажиллаж байна. Та бүхэндээ олон улсын сувилагчдын өдрийн баярын мэндийг хүргэж байна. Нэг зам чинь баяслаа би.